Дуулахгүйгээр яаж амьдрах юм бэ гэдэг тоглолтыг хийнэ ээжээ. Та тоглолт хийнэ гэж юу? Үгүй, би дуулах шүү дээ. Та хоёрын дуулах бол түүх, тэрийгээ санаад нэг юм уух. Чамд юу харагдсан? Та За, ганцаараа. Хүмүүс таныг танихгүй байх нь бас аргагүй юм байна шүү. Яалаг муу таньж байгаа юм. 20 жил дуулаагүй. Одоо бол зэвэрцэн шүү дээ. Оюунлаг production, Турхтан медиа групп үзүүлж байна. Ягаан цэцэг ноолуурчин болсон гэж юу? Манай нутгийн ноолуурчин одоо Монголд нэг номер шүү дээ, тийм ээ, дарга. Ноолуургүй байхдаа би ядуу байсан. Ноолуур ан авахаар би баян болсон. Бэлэн мөнгөөр үйлчлэхгүй шүү дээ. Манайх зөвхөн ноолуураар үйлчилж байгаа. Ноолуур зарахгүй. Үгүй, эгч нь өндөр үнээр авна шүү дээ. Шүүн 1 кг байтугай 1 грамм ч ноолуур өгч чадахгүй юм. Чи ер нь шал буруу бизнест орсон юм байна. Мартагдсан дуучин. Ноолуурчин болоод ноолуур авах санаатай л явна. Минийхөө. Ерөөсөө ингэ ээж нь тэтгэврийнхаа зээлийг авчих юм. Хаач юм уу? Үгүй, ноолуур авахгүй завгүй байна. Ноолуур алтнаас үнэтэй болчоод. Хэдий ямаатай байсан бол бүгднийг сайхан самлаж байгаад бүх ноолуураа таньдаад барина. Ноолуурын ченж. Чи миний гарыг хар даа. Чи микрофон бариад зогсож байсан гар шүү дээ. Яаж ямаа самлаад байгаа юм бэ? Мянга гарахын ямаатай. Мянган ямаатай би хичээл өнгөрөх юм. Бүр ноолуурын магнит биш үү? Энийг хурж байгаа юм. Тэр чи яг 10. Өөр яг 10. Энд ноолуур авах гэж ирсэн гэдэг байгаа биз? 50 байж бүх юм бол. Ямааны ноолуур, Монголын баялаг. Амьдрал надад юм өгөөд л ивэл би аваад л байна. За. Хэрвээ өгөхгүй байх юм бол булаагаад авнаа. За. Ноолуур ок. Ребята и раз. Суу. Ямаат сумын хүн ноён өргөдөл гараад энийг аваад ирлээ шүү дээ. Бид нар дуувар дуулсан байна. Ноолуурчид инээдмийн контент бүх IPTV-гээр. Хоолно. Нэг л и раз шүү дээ.